Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. Нэлээд хэдэн жилийн өмнө нэг манай Нарантуул захын нэг манай хүнсний зах шатаагүй байсан. Манай ч миний ч хүнсний зах гэж байх. Нарантуул захын хүнсний зах шатаагүй байхад нэг 100 аягүй хүнтэй жахтал нэг ах хүү ирээд гутал сонирхоод харин би оруулж ирээд ахаа өмсөөдөө сайн болж ийн болж ийн гэл хаад нөгөө ах чинь дуугүй ах байсан. Тэгэл өмсөж үзэл болоод ахаа та авах уу гэсэн чинь ахын манай эхнэр гэл гэсэн чинь эхнэр чинь цугаа юм тэгвэл эхнэртээ үзүүлчихээч гэсэн чинь гүү гүү тэгвэл ахаа наа чи эхнэр чи яг танд эхнэр чинь таалагдана. Таны бие чи харьцаанаа бариун өмдөн дээр янзын гоо зөгч чинь гэл би тэгэл нөгөө ах чинь гутлаа зараал. Тэгээ нөгөө ах чинь гутлаа аваад явсан, буцаж ирэл ах нь гутлаа буцаая гэл гэсэн чинь яасан бэ ахаа манай эхнэр гэл гэсэн чинь яас эхнэр чинь таалагдахгүй байгаа юм гэсэн чинь чи тухайн айлд ямар их ярьдгийг би манай эхнэр гурил аваад ирсэн чи надад гутал зарчих ярьсаар байгаад гэж би тэгээд Үнэхээр сайн шахсан байж л улаан хүүхдийг үнэхээр өнгөрөөгүй юм те. Манай эхнэр гэж харин сонсохгүй байх яриад зарцсан чинь дараа эхнэр гурил аваад ирэхээр хүнсний завхраа явж байхад нь би хүн ихтэй нэг шамбаралд явж байхад нь гурил зарсан. Тий. Чи ч гэсэн саяхаа яриаг гайхалтай сайхан 100 мянган төгрөгөөр ярьж зарж чадлаа. Одоо чамд 300 мянган төгрөгийн төлөө үзэх юм бэ надад. боломж байна. Үргэлжлүүлэх үү? Бодсоор инээд өрөөд. Манайх дэмжиж өгөөрэй үргэлжлүүлье. За. За тэгвэл халуун дээр нь сайхан үргэлжлүүлчихье. Цаг. Би 10 жил өмнө урлагийн үзлэн бүсээр ордгоо өөрөөсөө өөрийгөө солгоол гэж боддог ус боддог ч байх одоо солгоол л доо тэгэл хотод орж ирэл найзуудтайгаа караокед орлоо гэл мөлий байж байсан манай найзууд а за чи яагаад дуулахгүй юм дууллаа гэл гэсэн чинь үгүй энэ дуулж чадахгүй гэл гэсэн чинь за чи дуулчих гэл гэсэн чинь би нэг 10 жил дээр сурсан нэг дөрвөн мөрт Оросын дөрвөн мөрт дуулдаг байхгүй. Тэгсэн чинь манай найзууд на хөөргөөл жоо халдсан зүгт. А чи болж штэ чи болж чамд орос дуу зохидог юм байна байна. Чи өөрөө орос царайтай маритай гэл гэсэн. Аа за гэл. Дараа нь ангийнхантаа караокед ороод бас нийлээ сууж байгаа сууж манай ангийнхан намайг за дуулаач гэхээр би чи жоо халдсан. За ёо ёо жили бабуси два усёли гуси один серый, другой белый, два усёли гуси один серый, другой белый, два усёли гуси гэсэн чинь манайх чив чимээгүй болц. Тэгсэн чинь би чи өөрийгөө аймар авчлаа гэж бодсон чинь манай ангийн дарга микрофон өнгөтэй а за чи одоо битгий уугаарай гэсэн. Яасан бэ гэсэн чинь согтохоороо солгоо гэдгээ мартчихсан байх гэж байна. Тэгэл миний ерөнхийдөө карьер дууссан та. <laughs> Карьер ч гэж юм эхлээгүй л тэгэл. За. Карьер дуусахгүй гэхдээ эхлээгүй. За 300 мянган төгрөгийг инээдийг зарж чадлаа. Одоо чиний халаасанд 300 мянган төгрөг байна. 500 мянган төгрөгийн төлөө Азаа үзмээр байна Азаа. Азаа нэг үзье та. За. Амжилт хүсье. Цаг. Бид нар нэг гутлынхаа лангууны хэдэн 10 хэдүүлээ нэг маск бардаг шиг Монголын нэмсгэлээгээд тоглолт үүсгэсэн. Магнахын нэг номер дээр миний энэ ботинк Дарансаас 30 мянгаар авсан ингээл миний энэ өмд тэдээр авсан, цамц тэдээр авсан ингээл ярьдیں۔ Тэгсэн чинь бид нар чинь нэг игнэгээр бараг 10 хэдэл сууцсан шиг л. Магнахад хэн гутал зарсан хэн зарсан бэ? Гэл бас нэг Монголын бас од домог хүн чинь бас тий. Тэгэл гутал зарчиг гэл хэн зарсан бэ гэл аян Нарантуул зогсдог. Тэгэл од хүн гутал зарсаа бахархаал аймар бахархсан. Тэр аюухан за энэ Нарантуулын гарууд байна даа л гэж бодчих. Тэгсэн чинь л магнах тэгэл миний ботинк 3 оноо салцсан гэж бодсон. Тэгсэн чинь бид нар бүр байдалд ороод тэгсэн чинь тэр байгаа хүмүүс бүгд инээгээл тэгээ магнахаас бол нэг бүтэн тоглолтыг бид нар ингэж ингэж нэг ичиж үзсэн. Ичиж хошин шиг номер үзэн чи балаа юм бэл дээ. Тэгээд за нэг онигоо гялзуулчих нэг манай За, энэс нэг асуу. Онигоо гялзуулчих гэдэг чинь цаг нь дуусах гэдэг чинь за зэгээс нэг онигоо гялзуулчих гэдэг Яг явчлаа. Захынхаа хэллэгийг өстө үргэлжлүүлж. За нэг 2:42 ярьсан байна. Тэр чи ямар номер вэ? Би яг тэгдэм сахаас авсан гэ тий. Тэр 3 оноос алдсан гээд. Тий. Тэгсэн чинь тэгэл шил хавь хүмүүс чинь ингээд ингээ хошин шиг үгүй инээмээр байж тэр хүмүүс ингээд инээвэл бид та нар бахархсан юм байна шүү дээ тий. Тий. Тэгэл хэн зарсан гэл тэгсэн чинь байхгүй. Тэгэл тэр хүмүүс баг тэр хошин шиг дууссан дуусал бид нарыг инээх юм гарвал баг бид нар л харж инээ гэл. Тэгж санагдчихл дээ тий А за. За ингээд 500 мянган төгрөгтэй. Одоо чамд хоёр даваа байна. Эсвэл 500 мянган төгрөгөө аваад гэртээ харьж болно. Эсвэл 5 хоног Нарантуулаар гарахгүй амарч болно. За болио энэ хүртэл. 500 мянга аваад болио. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс илүү.